Австралийн сайн дурын нийгэмлэгийн санхүүжилттэй хүүхдийн ивэг сангаас хэрэгжүүлж байгаа боловсролын тусгай хэрэгцээтэй хүүхдүүдийн малчин эцэг эхийн бичиг үсгийн боловсролыг сайжруулахын төслөөс үзүүлж байна. Өмнөх төслийнхаа хүрээнд бид нар 3 зорилтыг төвшүүлэн ажиллаж байсан. За 3 зорилтын одоо 2 дахь зорилт нь болохоор насан туршийн боловсрол руу чиглэж байсан маа. Бид нар эцэг эхчүүдтэй маш одоо ойр тулж ажиллах шаардлага урган гарсан. За энэ яг ингээд эцэг эхчүүдтэй бид нар хүүхдийн даалгаврыг өгөөд гэрт нь хүүхдэд дэмжиж ажиллаарай гэдэг ингээд явж явах үед бол биднэрт нэг бэрхшээл тулгарсан. За ямар бэрхшээл гэхээр зарим эцэг эхчүүд өөрсдөө хүүхдэд дэмжих гэд сэтгэл нь байгаа боловч нөгөө бичиг үсгийн чадвар одоо тий бага багаас шалтгаалаад хүүхдийнхаа боловсролыг одоо дэмжихэд бас одоо дэмжлэг жоохон сул болоод байсан. Тэгэхээр бид нар энэ дээр бас онцолж үзээд ер нь боловсролын тусгай хэрэгцээ шаардлагатай хүүхдүүдийнхаа ээж аавуудын боловсролыг бас дэмжижээж бид нар энэ хүүхдүүдэд дэмжих юм аа гэдэг ийм төслийн үндэслэл одоо болж исэн юм аа. За энэ эцэг эхчүүдтэй одоо ажиллахад яаж юм ахис гарсан юм бэ гэхдээ зэрэг нь ер нь яг гэрт нь очоод тий бас танхимаар авцраад бүр ингэж илүү их ойртож дотн одоо яриа өрнүүлэх юм бол одоо тэр эцэг эхчүүдийн тийм ээ одоо бэрхшээлтэй талуудыг судлаад тэн дээр нь тулгуурлаад одоо хичээлээ зааснаар илүү их үр дүнд орж гэр бүл нь их илүү их дэмжиж ажилласан. Одоо энэс үүдэлтэйгээр одоо эцэг эхчүүдийн манаас бичиг үсгийн чадвар одоо агсан байхаа гэж бодож байна. Намайг эдгээр ягмар наран гэдэг. Манайхаа 7 дугаар багийн иргэн би 28 урж байгаа. Ийм сургалтны юу ирээд намайг бүртгүүлсэн байсан. Амар баярлж байсан. Тэгээд энэ сургалтанд бүртгүүлээд одоо 2 дахь удаа шалгуулж байгаа. Аслагдсан хөдийгээ одоо эдник шиг юм айлтуудад бид хүн явуулын багцаараа хичээл заахад энэ бүхэндээ маш одоо тааламжтай байдаг арга гэр нь үнэхээр сайхан хүлээж авдаг одоо хүүхдийн боловсролыг дэвшлүүлж байгаад маш их баярлалаа гэсэн сэтгэлүүд л бол одоо эцэг эхчүүд болон арга гэрээс бол маш их ирдэг байгаа. Би 1-р төгсөөд гарцаа. Тэгээд энэ сургалтанд суугаад би илүү их юм мэдэж авч байгаа. Том хүүхд нөгөө сургууль суусан болохоор нөгөө намайг сургууль суугааг болохоор манай том хүүхд надад хичээл ээж би хоёлаа юм ихөө хоёлаа тэхөө гэл тэгэр. Би өмнө нь хөдөлж байхдаа хичээл ганцаараа идэг байсан. Энэ сургуультанд ээж маань сууснаар надад хамтарч хийж ээж маань надад юу мэдгүй зүйлийг минь зааж өгдөг. Би ч ээжтэй мэдгүй зүйлээ зааж өгдөг. Эхлээд бол ерөөсөө огт уншиж чаддгүй байсан. Одоо бол богийн үедээ үгийг бол төгтөрөхгүй уншдаг. Одоо би сая л одоо 2-оос дээш бичдэг үгийг бол уншууллаа. Гэтэл өөрийнхөө хэмжээнд бол маш сайн уншдаг агц гарч байгаа. Одоо энэ сургалтанд хамрагдаад мөнгөн тэмдэгтэй таньснараа болвол одоо худалдан авалт хийх өөрийгөө чөлөөтэй илэрхийлэх. За ойр зураг одоо үнийг одоо ямар одоо энэ боц гэхэд ямар үнэтэй юм те үнийг судлаад одоо худалдаа авалт хийж чаддаг болсоо. Би эхлээд хүүхдийн мөнгө аваад гэлээж явуулдаг сум руу явуулдаг байсан. Дандаа аав юм уу нүгэл ах トゥ гийн нэг хүнийг ингээд байнга дагуулж өгдөг байсан. Тэгээ энэ сургалтнаас суусаар ганцаараа явж ээж нэгээр юм худалдаж аваж гэртээ юм худалдаж авцарж 2 хүүхдтэй юм авч өгдөг. Тэгээд тиймэрхүү югаар сурсан. Тэгээд энэ сургуульд суугаад их мэдэж авч байгаа. Ним юм сурж байгаа ойр зүрх мэдж байгаа. Нэмний хийсэн. Одоо охиндоо бол барьж ээжээ. Би урд нь ерөөс юм ойж байгаагүй. Ээжээрээ юм заалгуулад одоо тэгээ юм аяад тэг сураад энэ төсөлд орсноор би юм хийж юм ойж сурж чадчихна. Би завгүй өдрөн бас би ерөөсө завгүй байх гэж хэлждэг. Тэгэхээр за чи ямар нараа завгүй байгаа бол за яг багш нар нь очигээ тэгэхээр лээ яаж игээл ирээл заагаал энэ юунд нь заагаал. Одоо завтаа үедээ бол автагаа ирээд айлынхаа хүмүүстэй ирээд одоо танхимын сургалтанд хамрагдчихдаг. Манай дүү
юу уруулан сэтгэхийг хэлсэн одоо оюулах гэж байгаад би маш их баяртай байдаг. Би дүүгээ гоё болчвол сургуульд нь суулгаад ээжтэйгээ хамт ээж маань бичих үсэн мэддэг болсон юм чинь ээжтэйгээ хамт дүүгийнхээ хичээлийг зааж өгөхийг мөрөддөг гэсэн. Би одоо энэ тест бол энэ сурна дахиад эдний багш нараараа заалгуулад тэгэл боловсролоо дээшлүүлнэ гэж бодож байгаа да. Эхчүүд монголын зурнуудаа цаашид одоо ямар сурах боломж байна. Одоо ингээд төсөлж байгаа хаагдаа та нар одоо эрхэн байж хаа одоо хичээлэн захан байж хаа гэсэн одоо эцэг эхчүүд байсан одоо тэхгүй та бүхэн одоо энийг өргөжлүүлээ тийм ээ хичээлэн заан та бүхнийг орохгүй та нархан боловсролоор бид маш их анхаарах болно гэж хэлсэн байгаа.